Улаанбаатар бол ёстой уулсын орон. Далайн түвшнөөс дээш 6400-аас дээш өндөртэй 9 оргил цавцаан дүнхийж байдаг газар байна. Хималайн нуурын зүүн талд хамгийн өндөр нь Гангар Хүнсэм 7570 метр далайн түвшнөөс дээш. Дараах нь Тариганг 7304 метр аж. Канчанжунга гих оргил 7205 метр байна. Хималайн нуурын зүүн оргилууд байна. Утаа улс ердөө хоёрхан улстай хэлэлдэг. Тэр нь Энэтхэг, Хятад хоёр. Дэлхийн хамгийн хүү амтай хоёр их гүрний дунд орших жижигхэн Бутаа улс. Манай гарагийн нийт хүү амын 1/3-тэй тэнцэх буюу 2.8 тэрбум хүний дундх сая хүрэхгүй бутаанчууд. За энд Бутаан улсын үе үеийн хаадын фото зураг байна. Одоогийн хаан энэ хаанд ард түмэн маш хайртай хүндэлдэг гэдэг нь бол хүмүүсийн ярианаас маш их одоо анзаарэгдэж ойлгогдож байна. Түүний хэлсэн үгийг одоо иш татдаг юм билэ. Ад жаргал сэтгэл ханамж бол энэ улсын хувьд маш чухал төрийн бодлогод нь орсон байдаг. Ард иргэдийн ад жаргал бол дотоодын нийт төвтөгтгнөөс чухал юм аа гэж түүний аав 4-р хаан хэлсэн байдаг. Бангладеш, Энэтхэг, Тайланд, Кувейт, Швейцар, Америк нэгдсэн улс. Энэ бол Бутааны технологи төлөөлөгчийн газар байдаг 6 улс л да. Цомхон байгаа үз. Бутааны хаант улс хаа газар технологи төлөөлөгчийн газраа нэгэдэдгүү, хаа газрын элчин сайдын амыг өөрийн улсад нэхийг бас зөвшөөрдгүү.